хөхөсөндэн эвэлсүү. Их хаадын эвийн тунхаг өргөсөө. Их үтгэлтэйсэндэн эргэж чуулж эвийн алтан гинжэн урлаж эвэлсүү. Эргүүн хонгийн эргээс хяан нокоз дээд өвгөд эвт андгаандан нэгдэж эвэлсүү. Эртдийн сөн эндэтгэж энх тунхын төлөө эйтэлдэж эвэлсүү. Эдрет домгийн цоожит онс тайлагдж энэ цагаас эхлэн эвэлсүү. Нэгэн эснээс салаалан цацарч их дэлхийг тамгалан оршоосноо санан сэрэн эвэлсүү. Нэгэн зарилэг дор эхэлж нэгэн зарилэгт мөрлж буйгаан тунгаан эвэлсүү. Нэгэн тамган дор тэмдэгтэн эвэлсүүлж эргэн нэгддгэн сэрэн эвэлсүү. Нэгэн гүрнийг бүтээж нэгэн хараат зүгт мэлмигэн чиглүүлдгэн санан эвэлсүү. Эцэг мөнх тэнгэрийн энгүйх хуралдан эвт тунхагт нэгдэн эвэлсүү. Эрэмт талаас өндийсэн их хаад нэгэн зорилгод эвэлэн буй шиг үлгэрлэн эвэлсүү. Эгц босоогоос ирчимлэх дээд өвөг буурлуудан чимээлэн тосож эвэлсүү. Эрхэт тэнгэрийн эзэн тодорх санааг эссэндэн мэдэрч эргэлзэлгүй эвэлсүү. Хар цагааны хаст дэнсийг шөрмөслөж хаадын эвдор эвэлсүү. Хокуланы хойлрат шүүлтэн тунгалагшуулж хяаны стор эвэлсүү. Бүртчин гоомарлын өртөөт домгон жаргааж эхлүүлж эвэлсүү. Бүтэн эргшээлт тэнгэрийн зөгөндийг бэйлүүлэн хөрсжүүлэн эвэлсүү. Жангар хааны туйлсыг амилуулан атгаж эсэндэн чивчрэн эвэлсүү. Гэсэр хааны туужийг хөвчрүүлэн чэнэрүүлэн ерөөж уухайн цуурайнд сэрэж эвэлсүү. Алонго хатны эвлүүлж атгаж учралсан таван тэнгэрийн домгийг анирлан чимээлж эвэлсүү. Агуу хаадын шандаслаж орлсон 44 эзэнт гүрнийг өртөөлөн жимэлж эвэлсүү. Аата жанжидын эс яс амцусаран тулсан өнгөт төрүүдийг зангидж эвэлсүү. Оюут сэцэт мэрэгдийн бэлэг чандын нууцыг сударлан шивж эвэлсүү. Эрхэсээс тамгалаад ирсэн их язгуурын сүлдэт хатдын ашдын ерөөлдөр эвэлсүү. Эзэн үүрэгтэн эзэн суусан эрембэт дээд удамт өвөгдийн айлдвар дор эвэлсүү. Энэ цагт төөрөлдсөн эзэнгүй төрийн үүдийг хааж эхлэлийг тунхаглаж эвэлсүү. Эрээдүйд цогцлон урлан буй эрхэт хөх төрийг эвийн гагнаадор урлан эвэлсүү. Сумар гүрний тэнгэрийн язгуурын тэмдэгтэн нэгдэж эвэлсүү. Хүннүү өвөгийн төрийн эвт алаг сүлдэн дэврүүлж эвэлсүү. Хөх төрөг эдсийн цагаан шонхорт алтан тугаан өргөж эвэлсүү. Хамаг Монголын хаадын хараат догшин хар сүлдэндэн эвэлсүү. Хаслаж ирчилсэн хуйт товгор өнгөт торлогтон хураагдж эвэлсүү. Хас буу алтан тамгат галт зарилгтан зангидэгдэн эвэлсүү. Хагацааж талцуулсан уурч төөрөлдүүлсэн бүхнийг мэдүүлэн шүүж эвэлсүү. Булгайлуулж алдсан бүхнэн хураан буцаан авч эзэн сууж эвэлсүү. Уурмагт атуулсан хагцалт гунигт онжилүүдийн хэмжээсээр сэрж эвэлсүү. Алдагдсан түүхэн амирлуулан аз зодын дээдэд дэлгэрж эвэлсүү. Өрнөөс дорн хүртэл өмөндөөс өмөрд хүртэл орш хуин зайд өнгөт гэрэл сүлдэн өргөө хоймертон шүтэж залж эвэлсүү. Өрлөгт түүхийг минь гажуудуулж удаацсан бүхнийг шийтгэж өнөөдрийн хөх төрийн галт хэлхэндэн мандаж эвэлсүү. Хэвээр тархснан хурааж гэрэлт ногоон галт алтан тулгаан тойрч чуулан эвэлсүү.
туулсан зовлонгон эцэс болгож ашид мөнхийн ерөөл дэвэлсүү эмдэгт төрийн багандан эвлүүлсэн 576 удмууд түшиж цойлж эвэлсүү. Тэнгэрийн 5 суугаар шогч сударт төрийн бодлогондон эрдэмлэж эвэлсүү. Талгадагдсан гадар шороогон хамгаалан өмөрч жаяг мөрдүүлэн эвэлсүү. Төрөлснөн ухааруулж андын андгаандан эргэн бухалж эвэлсүү. Толгойтнон эмхэлж тоогтнон зэгцэлж талын нүүдэлчд эвэлсүү. Тамлагдснан аварч тоонот өргөөндөн цуглаж эвэлсүү. Тамгадагдснан нэгтгэж тэвийн зүгтэн эрхшээж эвэлсүү. Талын Монголын хөх толботнууд ертөнцийн төвөрцөндөн чуулж эвэлсүү. Эцэг мөнхөд тэнгэрийн элч Көкөкян Эфес язгуур гархан дайчин өгт хөрөн зэр дутанд онч суу намжлын таштава.